Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Бямц цогт нарын 15 гишүүн 2021 оны 7 сарын 2-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэх хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2021 оны 7 сарын 7-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Монгол Улсын үндсэн хуулийн 25-р зүйлийн Улсын хурлын онцгой бүрийн эрхийг тогтоохдоо тус зүйлийн 1-р хэсгийн 8-р заалтад хууль Улсын хурлын бусад шийдвэрийн биелэлтийг хянан шалгах бүрэн эрхтэй гэж заасан. Түүнчлэн Улсын хурлаас 2019 оны 11-р сарын 14-ний өдөр батлсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн дагуу үндсэн хуулийн 28-р зүйлийн 2-р хэсэгт хуулийн биелэлтийг хангахтай холбоотой нийтийн ашиг сонирхлыг хүндсэн тодорхой асуудлаар Улсын хурлын нийт гишүүний 4/1-ээс доошгүй хянан шалгах төр хороо байгуулах санал тавьбал Улсын хурл цөөнхийн төлөөллөгийг оролцуулан уг хорог байгуулах замаар хууль тогтоомжийн биелэлтийг хангах эрх зүйн үндсийг тогтоосон. Мөн Улсын хурлын 2020 оны 1-р сарын 9-ний өдөр батлсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх, түүнтэй холбогдуулах авах арга хэмжээний тухай 2-р тогтоолын хавсарлалтаар Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх хуваарийн 1/3-т хянан шалгах төр хорог хуулиар тусгайлан тогтоосон эрх хэмжээний хүрээнд мэрэгжлийн хараат бус шинжээж томилох, гэрч шинжээчээс мэдүүлэг авах, нотлох баримт гаргуулах зэрэг арга хэрэгсэл ашиглан засгийн газар, түүний байгууллага, албан тушаалтан хууль зөрчсөн эсэх, эрх мэдлээ уруулан ашигласан эсэх, төсвийн хөрөнгийг зориултын бусаар зарцуулсан эсэх болон нийтийн ашиг сонирхлыг хүндсэн тодорхой асуудлаар дүгнэлт гаргах, иргэдэд үнэн зөв бодиттой мэдээлэл хүргэх зорилгоор байгуулах, төр хорооноос гаргасан дүгнэлт шүүхэд үүрэг хүлээлгэхгүй байх зарчмыг хуульчлах гэсний хүрээнд Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хууль батлах хууль зүйн шаардлага үүссэн гэж үзэн хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Догтох Сүрэн, хяналт шалгах төр хорооны бүрэлдэхүүн, Улсын хурлын хяналтын сонсгол, Улсын хурлаар тайлан мэдээлэл хэлцэх зориултын талаар асууж хариулт авсан болно. Мөн Улсын хурлын гишүүн Оюун Чимэг Сүхбаатар Мөнх Цэцэг нар хуулийн төслийг дэмжиж буйгаа илэрхийлсэн болно. Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх хэсэх асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж Улсын хурлын чуулганы 1-р хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, сонгуулийн төв байгуулгын тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, олон нийтийн радио телевизийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, төрийн аудитын тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, төв банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, статистикийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, нийтийн сонсголын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, гэрч хохирчгийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, прокурорын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал өгөлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.